За баярлаа. Та бүд энэ өдрийг мэндийг төшүүлье. За 2051 он хүртэл ийм хугацаатай урт хугацааны зээл авч байгаад нь бол дэмжиж байгаа. Хүүн ч гэсэн харьцангуй одоо бага хэмжээний зүгээр хувьсах хүү юм байлаа шүү. Тэгээд нийслэлийн удирдлага бас нөгөө төсөвтэй энийг анхаарахгүй бол энэ хүүчийн ер нь LIBOR чи өсөх хандлагатай байгаа болохоор ирэх жилээс дараагийн 2-3 жилд бол LIBOR өсөө явчихаар энэ хүүгийн зардал чинь нэмэгдэнэ. Хоёрдугаарт ашиглаагүй лимитийн хэмжээгээр бол хураамж төлөхөр байгаа юм байна шүү дээ. Commitment fee гэдэг. Тэгэхээр энийг бас төсөвтэй нийслэлийн төсөв суулгах хэрэгтэй байна. А зүгээр зарчмын хувьд байна шүү дээ. Ийм урт хугацааны санхүүжилтийн их үсэр олдсон дээр нь ер нь бол томоохон одоо нийслэлийн удирдлага сумын газар даргаын яриад байгаа тэр том том бүтээн байгуулалтаа санхүүжүүлмээр байна л да. Тэр яармгийн нүхтээс урагш хойшоо явсан шинэ одоо яармгийн гүүр, зайсангийн гүүр одоо бусад ийм том том бүтээн байгуулалтаа ийм санхүүжилтийн их үсэр уулын санхүүжүүлмээр байгаа юм. Тэгэхгүй болохоор энэ одоо байгаа замаа өрөвдөх болон одоо автобусны буудал шинээр байгуулна гэдэг энийг илүүдээ одоо жил жилийнхаа нийслэлийн төсвөөр санхүүжүүлсэн нь илүү цохимжтой байхаа гэж одоо тань л та. Яг тэгвэл мэдээж хэрэг ийм том бүтээн байгуулалт гүүр барихад бол нэг жилийн дотор барьчихгүй энэ чи 2 3 бараг 4 жилийн тийм барилгын ажил явуутахт бол энэ урт хугацааны зээлийн санхүүжилтээр санхүүжүүлэх нь илүү цохимжтой байхаа. Энийг та нар бас анхаарно. Энэ зээлийн гэрээг нь харахад бол яг зарцуулалтын нарийн заас юм уу, энэ хавсралтанд байгаа юм уу бас тодорхой биш байна л да. Жохтлон сайд энийг бас тодруулж өгөхгүй хэрвээ яг тодорхой зарцуулалтын use of proceeds-ийн заагаагүй бол энэ дээр бас нэмэлт өөрчлөлт оруулаад арай өөр юм зарцуулаад шин зам, шин бүтээн байгуулалтанд зарцуулах нь ерөн тохиромжтой юм биш үү? Тэгэхгүй хотын төвийн замуудыг бол ерөнхийдөө үндсэндээ өргөтгөх ямарч боломжгүй байгаа шүү дээ. Энд чинь толтол нь ингээд өргөн болгоцсон байгаа. Явган хүний зам нь ингээд арай ангиж нэг метр гаруйтай л нэг явган хүний зам, дугуун зам барих ямарч боломж байхгүй. Шин замаа илүү анхаарч ажилламаар байдаг. За дээрэс нь энэ одоо байгаа том том ууцруудын нэвтрэх чадварыг бас анхаарч ажиллах тэрний илүү чухал байгаа. За ер нь бол энэ нийслэлийн замын төвжил бол ер нь бол өдрөөс өдөрт хэцүү болж байна. Одоо ингээд сургууль цэцэрлэг амарсан ч гэсэн ер нь бол нийслэлийн замын төвжилөөр буурахгүй байл та. Тэгэхээр энэ замын одоо нэвтрэх чадварыг нэмэгдүүлэхээс гадна одоо машины таван дээр хязгаар тавих нь бас тодорхой хэмжээгээр шаарлагдтай болоод байна гэж үзэж байна л та. Тэгээ энэ дээр бас нийслэлийн удирдлага болон энэ ажлын хэсгийнхэн хариулж өгнө. Баярлалаа. За хэр болох вэ? За нийслэлийн засаг дарга Сумын газар 82. За хурлын гишүүдийнхээ өнөөдөр өглөөний мэндийг мэдээ. За нийслэл Улаанбаатар хотын бүтээн байгуулалтанд ер нь бид нэр гадны нэмэлтийн хүсвэрээр хотын бүтээн байгуулалтанд бас зөксүүлж оруулах юм одоо залшгүй одоо шаардлага бас нөхцөл байдал үүсгэж байгаа. Хэдий томоохон төсөл хөтөлбөрийг эхлүүлэх одоо ийм бодлого төлгөөтэй ажиллаж байгаа ч нэмээд бид нар одоо энэ замын чанарыг сайжруулах, өргөтгөх, нэмэх энэ асуудал дээр бол яхаар байхгүй бас нэг хүү багтаа урт хугацааны нэмэлт их үүсвэрээр одоо зөксүүлж ингэж одоо явах хэрэгтэй. Ер нь бол энэ Дэлхийн банкны зээлийн их үүсвэрийг бас энэ цангийн хамтаа зөвшөөрч Дэлхийн банкныхантай хэд хэдэн удаагийн уулзалт хийж оруулж ирж байгаа. За энэ дээр мэдээж нэг 60 орчим км-ийн 30 орчим км замыг бол Дэлхийн банкны зээлийн их үүсвэрээр одоо явах нь бол төсөвт дарамт учрахгүйгээр нийслэлийн одоо төсөвт гэрч гэсэн тодорхой хөнгөлтөө нөхцөлийн одоо ийм зохицуулалтар одоо явахаар бид нэр бол ингэж оруулж ирсэн. За том төслүүд рүү ороогүй байгаа шалтгаан гэдэг маань ер нь хаанаач өрөхгүй болчиход байна. Одоо 100 сая доллар гэдэг яг Улаанбаатар хотын бүтээн байгуулалтанд бол бидний гаргасан тооцоо судалгаагаар 9.7 их 80 төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байгаа. Энэ их үсвэрээр өнөөдөр Улаанбаатар хотын инженерийн байгууламж, дулаан хөвчийн асуудал, зам гүүрэн байгууламж, ногоон одоо байгууламжууд, орон сууцны хороолол, түүнийг холбосон дэд үтцүүд өнөөдөр Улаанбаатар хотод төвжирлийг зөвхөн одоо шинэ зам барай шийднэ гэдэг бол нэг өнцөг. Маш олон одоо юугаар оролцоо, талуудын оролцоог олон одоо өнцгөөс нь харж төлөвлөлт тооцчихжээ энэ төвжирлийн асуудлыг бид нар шийднэ. Ер нь өснө мэгдэж байгаа хүн ам жилд
Улаанбаатар хотод бол нэг 35 мянган хүн нэмэгдэж байгаа. Ер нь бол ховд хотын дайны хүнд нэмэгдээд байна гэсэн үг. А өөрийн ердийн өсөлт дээр бол нэг 40 мянга орчим, за нэг 75 мянгаар бол хүн амын өсөлт явагдаж байгаа. За жилд бол нэг 80 мянган тээврийн хэрэгсэл, буруу өрөлттэй болон зөв өрөлттэй тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотод бол хөдөлгөөнд оролцож нэмэгдэж байгаа. Тэр импортыг зогсоохгүйгээр ахаа дээрээс нь бид нар энэ татварын зохицуулалт, буруу өрөлттэй автомашиныг хэрхэн яаж уялдаа холбоотой явуулах уу гэдгийг их уралтайгаар ярьж байгаа бид нар зохицуулахгүй бол өнөөдөр Улаанбаатар хотын даац бол ер нь нэг 800 мянган хүнээр адил одоо максимум тооцоодоо шүү дээ. Одоо бол хоёр дахин нэмэгдсэн юм шиг. Тийм учраас төгжрөн. Замын ачаал угаасаа одоо энэ даацад ийлэхгүй учраас бид нар 1000 зам бариад 1000 нэмэлт хөрөнгө оруулалт хийгээд одоо энийг бол нэг өдөр ч юм уу одоо өргөс авч байгаа юм шиг шийдэх юм боломж олцвол байхгүй. Энд бол тодорхой үе шаттай суур төлөвлөгөөтэй тооцоотой урт хугацааны бодлого, дунд хугацааны бодлоор бид нар ард нь гарна гэж тооцож байгаа. Тийм учраас энэ улсын хурал дээр нийслэл Улаанбаатар хотын хөгжлийг дэмжих төр хороо байгуулсан, засгийн газар дээр нийслэлийн одоо төсөв дээр шуудын орлого, сангийн ямар улсын төсвөрөөр төлөвлөж байгаа орлогыг нийслэл Улаанбаатар хотын хөрөнгө оруулалтыг дэмжихээр одоо тогтоол гараг засгаас дэмжиж байгаа гэх тал талуудын хүч оролцоотойгоор энэ хотынхаа асуудлыг бид нэр зөвсөхгүй бол зөвхөн одоо шинэ хот дээр явж байгаа нэг 100 сая долларын зам бариад энийн төсөл рүү оруулаад ингээд хөгжрөл одоо шийдэгч юм шиг болс ойлгол бас байж болохгүй л дээ. За ойж гараа. За. За болсон. За Хөрөл Баатарын болон төв ягш асуулт асууна. Үг хэлж асуулт асууж үг хэлж. Асуулт үг нэг. За Улаанбаатар хотын